1.8 метр өргөнтэй 100 метр урт цагаан эсгий дээр нууц товчооны гол үйл явдлуудыг дүрсэлснээс гадна үндэсний хээ угалцыг хослуулжээ. Эртний нэн чухал дурсгал болох буган чулуу хадны сүг зураг зэргийг мөн дахин давтагдхааргүй олон төрлөөр уралсан байна. Үүнийг санаачилсан нэргүугай өөрөө нууц товчооны үйл явдлыг дүрсэлж зуран оюсныхан дараа бууддаг, за харин түүний эхнэр наран туяа ойдлчдын хамт ойж уралдаг байна. Энэ ажлыг анх эхлүүлэхэд гэр бүл битэр гэр бүлээр ярилцаж хийжгаад эхэлсэн. Одоо энэ хойч үедээ би тэднийг өвлөн уламжлуулах зорилгоор яг Монгол аргаараа ойж тэгээд уралч өгтэйч энэ да. Ер нь нэлээд хөдөлмөр заадаг. Хамгийн гол нь нууц толцоогоо унших, тэрэндээ ой тоондоо багтаах, сэтгэх. Тэгээд Монгол дурга ямар маягаар дуруул хүнд ойлголтох уу? Тэр үе аж амьдрал тухайн үед одоо ямар байсан гэдээ бас сэтгэж бодох нь их чухал л да. Тэгээ нэг 10 метрийн зураг зурахын тулд ч юм уу нэг 5 метр зураг зурахын тулд л би энэ Монголын нууц төвчөд 5 метр зураг зурах хэсгээд ихэд нэг 4-5 өдөр бол уншиж бараг нэгтэлдэг. 2 дахь сард ажиллаж байгаа үйлчид эхний 10 метрийг бүрэн дуусгаад 20 дахь метр хэсгээр үгэ оржээ. Энэ 10 метрт Чингис хаан Мэндэлсэн Монголын нууц төвчөний 23-35 дугаар бүлэг хүртэлх үйл явдлыг дүрслэх юм байна. Энд одоо Тэмүүдэнгийн маань одоо мэндэлж байгаа хэсэг байна. Энэ хэсэгт энд одоо тэр мэндэлж байгаа үед байсан тэр манай монголчуудын амьдрал ах уу одоо ингээд тэр 50 байлаа шүү дээ тийм ээ. Тэр одоо 50 мэс үеийн ямар байсан их шинэ гараар бүх амьдрал бүрийн амьдралыг оруулж байгаа. Тэгээд давхар бид тэр нэг яг үндэсний уулзалтыг хадгалаад Монгол үндэсний хээ уулз зар бас давхар тэмүүлээд явж байгаа. Дэлгэмэл хэлбрээр цагаан эсгээ дээр урлагдсан энэ бүтээл 24 хантай Монгол гэрийг бүтэн тойрох хэмжээний аравч болох юм байна. Урлаачид Монгол гэр барин аравчаа хадаж тогтчулан эзэн Чингисийн үлгийн нутгийн брэнд болгох зорилт тавьжээ. Өмнө нь Геннисийн номонд энэ төрлөөр бүтээл бүртгэгдэж байгаагүй. Урчуудын бүтээл хамгийн анхны эсгээ дээр урлалсан уламжлалт гар урлал хамгийн урт эсгийн аравч гэдэг төрлөөр Геннисийн номонд бүртгэгдэх боломжтой юм а. Урлаачид анх 7 сая төгрөгийн хандвар ажиллаа эхлүүлсэн байна. Харин одоо дуусгахад 40 орчим сая төгрөгийн санхүүжилт шаарлагдаг гинэ. Санхүүжилтэд олж чадвал АСМ-ийн хурлаас өмнө дуусгаж ханхинтийн нутгийн төдийгүй Монгол улсын брэнд болгох зорилготой ажиллаж байна.